Манай улс Дэлхийн худалдааны байгууллагын агаарын тээврийн худалдааны хэлэлцээрд нэгдэн орохыг парламент зөвшөөрлөө. Тухайн хэлэлцээрд нэгдсэнээр иргэний агаарын тээврийн салбарыг хөгжүүлэх зарим талын боломж бүрдэнэ гэж салбарын ямар болов мэрэгжлийн байгууллагын тайлбарлаж байгаа юм а. Манай улс олон улсын холбогдох хэлэлцээрт нэгдэж орсноор олон давуу тал бий болно гэж зам тээврийн хөгжлийн сайд Судбаатар тайлбарлаж байна. За агаарын хөлгийн засвар үйлчилгээг хийх чиглэлд дэвшил гаргах, ерөнхий зориулалтын нисгийг хөгжүүлэх, зорчигч тээврийн бус иргэний агаарын тээврийг хөгжүүлэхэд чухал нөлөө үзүүлнэ гэсэн тайлбарыг салбарын сайд нөхч байна. За харин Монголын иргэний агаарын тээвэр компани онгоцны худалдан авалттай холбогдох асуудал улсын хурлын чуулганы нэгдсэн хурлааны үеэр яригдлаа. Бид нар чинь өмнө онгоцны худалдаж аваад яваад байгаа гэсэн нөгөө төлбөрүүдийн төлж дууссан нь яагаад ер нь тийм аимшигтай өндөр үнээр онгоц худалдаж авсан юм бэ? 13 онд 3 онгоц худалдаж авахаар Boeing компанитай гэрээ хийсэн байдаг. Эхний онгоц ирсэн нэг 121 сая төгрөг сая долларын ор худалдаж авсан байдаг. Худалдаа авалтынх нь 50%-ийг бол төлөөд байгаа. Үлдсэний нь бол тодорхой графикаар төлж байгаа. Хоёр онгоцын нь бол бэлмөнгөөр авах болсон. Түрээсийн хэлбэрээр ашиглахаар шийдвэр гарсан юм байлээ. За цаашид иргэний агаарын тээврийн салбарыг мэрэгжлийн хүмүүсээр бүрдүүлэх, за мөн үйл ажиллагаа нь стандартын дагуу олон улсын мэрэгжлийн төвшөнд явагддаг байхад чиглэсэн шинжилтийг хийх хэрэгтэй гэдгийг улсын хурлын гишүүд тайлбарлаж байна. Ямар улс төрийн нам гарн тэрлэгэн иргэний агаарын тээврийн удирдлагыг сольж олоод ямар ч мэрэгжил боловсруулалгүй хүмүүсийг авчаад дараагаар нь тавьдаг. Удирдлагын бүтц бүрэлдэхүүнийг шал ондоо улс төрийн зорилготой хүмүүсээр бүрдүүлдэг. Тэгээ мэрэгжлийн бас хүмүүс чинь тэр мэрэгжлийн том одоо салбарыг яаж удирдах вэ? За Монголын иргэний агаарын тээвэр компани хувьд онгоцны шатхуунаа зөвхөн Орос холбооны улсын Роснефт компаниас авдаг, цаашид олон их үйлсвэрээс шатхуун авдаг байх. Үнийг нь бууруулах чиглэлээр холбогдох талуудтай яриа хэлэлцээ хийж эхэлсэн гэсэн тайлбарыг зам тээврийн салбарын сайд тайлбарлаж байна. За бас онгоцны зорчигчдийн тасалбарын үнийн асуудал чуулганы хурлааны үеэр хөндөгдлөө. Энэ Солонгос Хятад руу явж байгаа онгоцонд хоол өгөхгүй болчвол хэдэн доллараар буух вэ? Хоол идэж яах юм ер нь? Би зүгээр аргаа бараад ярьж байгаа шүү дээ. Сөүлэн чиглэлдхэд бол 9-13 доллар гэж байгаа. Энэ үн бол одоо жишээлбэл хоол өгөхгүй байлаа гэд хасагдана. А одоо байгаа тарифаар Мят Хувцат компани гаргаж байгаа тариф бол 915 сая төгрөг дундаж тариф нь. А Корейн Эйр бол сая 90 сая төгрөг байна. Сая 800 сая төгрөг л байна шүү дээ. Билетний чинь үн 900 сая гэж юу ярьдаг юм? Хаана 900 сая байгаа юм? Та нар өөрөө 900 сая нисдэг юм уу? За зам тээврийн хөгжлийн сайд Судбаатарын тайлбараас үзвэл Төв аймгийн нутаг хөшигтийн хөндөйдөх нисэх онгоцны шинэ буудлыг 2019 оны эхний хагасд ашиглалтанд оруулна. За харин Буян тухайгийн одоогийн буудлыг цаашид иргэний агаарын тээврийнхэн зориултаар ашиглахаар засгийн газар шийдвэрлсэн байна.